За өнөөдрийн Gold News-аар за эхэндээ бол нэг тата биш мэдээгээр мэдээж эхэлж байгаа. Энэ бол коронавирус буюу COVID-19 вирустай холбоотойгоор бол тархалтайгаар холбоотойгоор Black Widow киноны одоо юу бол релиз нээлт бол хойшоосон 5 сарын 1-нд дэлхийдээр нээлттэй их байсан. Тэгээ тодорхойгүй хугацаагаар хойшоосон байгаа. Тэгээ юунаас гадна яг одоо бол ингээд зураг авалт production хийгдчихсэн энэ оны сүүлээр дараа жилийн ихээр Disney Plus одоо стриминг сервисээр нээлттэй их байсан Loki, WandaVision, The Falcon and the Winter Soldier гэдэг одоо цувралуудын зураг авалт production бол бас одоо тодорхойгүй хугацаагаар зогссон гэсэн юм мэдээ бол байна. Тэгээд энэ дээр бол яг хуу нэмж ярих зүйл бол байхгүй мэдээж ойлгомжтой. Дэлхийд даяараа энэ бол бүх салбар бүх зүйлд нөлөөлж өдөр тутмын амьдралд нөлөөлж байгаа зүйл учраас энийг бол энэгээр нь ингээд орхино. Энэ зүгээр мэдээ. Энэчнээс харин зүгээр Gold News булангаараа хэдүүлээ юу ярилцах вэ? Хэдүүлээ болон манай үзэгчид хэдүүлээ гоё комментар те. Юу ярилцах вэ гэхээр ирээдүг ярилцъя. Marvel Cinematic Universe ер нь бол сая Endgame гэдэг киногоор нэг одоо том Infinity Saga гэж нэрлэж байгаа. Нэг том алхмаа дуусгачихлаа. Энэ бол ингээ хоорондоо бүгд холбоотой Таносын төлөөтэй, Таносын эсрэгтэй ингээл нууц улс энэ олон том story зохиол бол дууссан. Тэнгүүд одоо цаашаа бүгд нилээн тусдаа нилээн юм одоо 2-3 жил кино яваал нэг Avengers болдог. Энэ нь бол эвдэгдэх юм аяг нилээн харагдаад байгаа. Яг хэлж мэдэхгүй ч гэсэн. Тэгээд энэчнээс бол яг манай Temco маань график гаргацсан байгаа. Энд чинь бидид бол скриптэн дээр харж байгаа бүрийн хэмжээний кинонууд эхлээд яри. Дараа нь цувралыг нэр. За бүрийн хэмжээний кинонууд бол одоо энэ жил Black Widow те 5 сар нээлттэй хөөсөн төр зүр хойшсон. Тэгээд The Eternals кино. За энэ чинь хоёр постерыг нь тавьсан байгаа. Eternals. За тэгээд 21 онд 3 кино байсан нь Shang-Chi and the Legend of the Ten Rings, Doctor Strange in the Multiverse of Madness, бас Spider-Man-ы 3 дугаар анги юм уу да. Тийм. Тэгээ 21 онд 22 юм биш үү? Заавчлаарай. 22 оны 5 сарын 6-нд Thor Love and Thunder. За тэгээ Black Panther 2 2022 онд байгаа. За бүрийн хэмжээний кинонуудаас бол ийм кинонууд зарлагдсан байгаа. Release date буюу нээлттэй хийх тов одоо аль биесээр байхгүй Guardians of the Galaxy 3 байгаа. Хийгдэх нь бол тодорхой. За энэ кинонуудаас аль уран бүтээлийг ер нь хамгийн хүлээж нэг нэгээр нь бас онцлоод явъя. Тэгээд ямар хуу зүйл бас хүлээж байгаа уран бүтээлийн онцлог нь юу байгаа вэ? Санаагаас эхлэе. Тэгээд тойроод хэдүүлээ Disney Plus-ын цувралууд руу тий. Eternals-ыг бол бүгд хүлээж байгаа. Миний хувьд болохоор Thor Love and Thunder байна. Тэгээ бас Black Panther 2 байна. Энэ хоёр яагаад вэ гэхээр нэгдүгээр Thor болохоор яг нөгөө хөвөнийхөө Thor ч бол 3 ангид гарцсан. Одоо ингээд 4-т нь гарах гэж шүү дээ. Тэгэхэд бол MCU-гийн бусад яг нөгөө гол дөрүүдийн хувьд бол 4 ангитай. 4 анги хийгдсэн кино бол байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо хамгийн сүүлийнх нь Ragnarok бол үнэхээр мундаг сайн гоё бүтээл болсон. Тэгэхээр энийг илүү давах байх. Тэгэхээр энийг давна гэхээр бүр гоё бүтээлийг л хүлээжсэн. Тэгээд амар гоё кино болох байх гэж найжсан харамсалтай ингээ хойшлчлаа. Харин Black Panther дээр болохоор бас л мөн адил нөгөө Love and Thunder бол хойшлоогүй шүү. Хойшлоогүй. Тэгээд зураг авалт бол зураг авалт юу эхлэегүй байсан. Эхлэегүй байсан. Тэгээд хүлээж ин. Тэгээд Black Panther дээр бас хүлээлт айгүй өндөр байна. Угаасаа тэгээд Black Panther дээр бол нөгөө нэг сайн уран бүтээл болоо 3 шагналт нэр дэвшсэн. Гэхдээ одоо нөгөө компьютер график муу байсан, акшн сценүүд айгүй муу байсан гэдэг алдаануудаа одоо яг энэ 2 дугаар анги дээр илүү засаад маш гоё бүтээл болох бол гэж л хараад байна л да. За наадгүй одоо Marvel Cinematic Universe-ийн Phase 4 гэж ярьж байгаа тийм. За яг энэ ч бол байхгүй. Гэхдээ ер нь бол хийж магадгүй X-Men байна. Тэгээд Fantastic Four 4 байна. Fantastic Four. Fantastic 4 за мэдгүй. Тэр хоёрыг би бол хамгийн их хүлээж байгаа. Эдрээс илүү ер нь бол. Яг тэгэхээр 20th Century Fox компаниг худалдаж авахд ирэх нь Marvel Studios-д очсон байгаа. Тэгээд Kevin Feige ч өөрөө бас дурдсан те хийх болно. Ер нь бол төлөвлөгөө бол байгаа маань юм шиг. Тэгээд энэчнээс бол хүлээж байгаа гэх юм бол бас ялгаа байхгүй. Ер нь бол Thor, Love and Thunder тэгээд Doctor Strange. Doctor Strange би угсаа амар дуртай. Гэхдээ би нэгдүгээр ангид би тийм амар бол дуртай. Тэгээд хоёрдугаар анги дээр нь яагаад дуртай байгаа вэ гэхлээр хүлээж байгаа вэ гэхлээр хин орж ирнэ. Манай Wanda орж ирнэ. Тэгээд Multiverse of Madness гэдэг нэрнээс нь шалтгаалаад энэ нэлээд том одоо ертөнц гэхээс илүү олон ертөнцийг одоо хамарвал амар тийм гоё болох байх гэж бодоод байна л да. Тэгээд Thor бол угаасаа Taika Waititi босч ирж байгаа нь бол гоё байна. Яг л Ragnarok-ыг бол маш сайн хийсэн. MCU-гийн баг хамгийн инээтэй кино баг. Тэгээд хоёр дээр нь бас ярьж байгаа. Тэгээд бас нөгөө Christian Bale орж ирж байгаа шүү дээ. Эсрэг дүрээр. Тэгэж бодонгууд ер нь бол хүлээлт бол амар өндөр.
Thor Love and Thunder киноны жүжигчдийн бүрэлдэхүүн бол одоо мундаг Тийм мундаг. Natalie Portman мэдээж эргэж ирж байгаа. Korg эргэж ирэх байх тийм. Natalie Portman тэгээд юу н бас Thor-ын дүр Thor болж магадгүй гэж яригдж байгаа. Thor болно гэдгийг confirm хийлээ. Тэгвэл Thor болно. Тэгээд тэнгуут тэгээд юу нь бол Love and Thunder тэгээд. WandaVision гэснээс Wanda та жоохон тийм хараалтай бүс дүр гэж боддгоо. Одоо дүүн Quicksilver цуг байжснаас урцсан. Нөгөө Vision-тэй нийлсэн Vision-аас урцсан. Одоо Doctor Strange-тэй нийлээ Doctor Strange Яна гэдэг нэг яг энэс өмнө одоо нөгөө Disney Plus-ын цуврал амар нөлөөлөх баг. За тэрийг цувралынхын хэсэг дээр яри. Юуны хувьд бол хүлээж байгаа кино надад сонирхолтой гэх юм. За хүлээлтийн хувьд би Eternals байгаа. Бүр каст жүжигчдийн бүрэлдэхүүн. За яг энэ Chloe Zhao гэж хятад уран бүтээлчийн тэр The Rider гэдэг бүр ингээд шүмжлэгчд бүр ингээд шүтээд байгаа киног бол би үзэж амжаагүй. Гэхдээ энэ киноны жүжигчдийн бүрэлдэхүүнээс бүр хүн тэрээс л би бол бүр ингээд маш өндөр хүлээлттэй байгаа. Маш сонирхолтой санагдаж. Дээрээс нь за Eternals-ийн комик гэж тусдаа бол яг байдаггүй. Гэхдээ эднэрийн тухай бол тодорхой хэмжээний мэдээлэлтэй бол байдаг байсан. Гэхдээ нэг мэддэг гэж бодлоо яриад яг. Гэхдээ сонирхолтой, маш сонирхолтой айдианууд. Энэ тэр талаар ярихад бол энэ ч цаг хүрхгүй. Тэгэхээр концепт арт нь маш гоё харагдаж байна лээ тийм. Тэгээд энэ гэхдээ яг зүгээр бүтээлч талаасаа яг кино нь яг үнэхээр сонирхолтой болох юм байна да гэж нэг тийм юу хэлэхээ мэдэхгүй гэж хэлэх юм да тийм. Тим кино бол Shang-Chi and the Legend of the Ten Rings байгаа. Shang-Chi бол одоо нөгөө martial art буюу бие хамгаалах урлагийн юм дүр тийм. Дээрэс нь Аз жүжигчин Аз дүр гол дүрд одоо юм анхны том одоо Marvel Cinematic Universe-ийн баг комик нийт ч юм уу кино болох нь тэр бол айгүй сонирхолтой санагдаж байгаа. Дээрэс нь Ten Rings гэдэг юм террорист одоо байгууллага Marvel Cinematic Universe байдаг. Iron Man 1 дээр гарсан. Iron Man 3 дээр гарсан. 3 дээр гарсан. Тэрийг бол яг хангалттай гоё ашиглаж чадахгүй байсан бол одоо энэ дээр бүр яг үндсэн хэсэг дүр болгоод мандрин жинхнээсээ байгаа юм шүү гэд оруулаад ирэхээр сонирхолтой болох байх гэж бодож. Ten Ring дээр нөгөө монгол бичгээр бичсэн бөөн болдог. Тэгээ манай нөгөө нэг соёл юуны яам бэлээ тэр чинь нэр нь өөрөөс одоогоос өөрөөсөн тий. Яамны сайд чинь Marvel руу захиа махиа явуулж мангалтаад тест. Нөгөө болоо юм. Тэгээд аашлахгүй юм уу гэх. Тий. Тэгээд нэг мэдээлэл би сая дутуу өргөсөн юм байна. Мэдээлэл хүрээд одоогийн байдлаар ингээд юу тодорхойгүй. Хизээ хийхтэн тодорхойгүй маш гоё нэг мэдээ байгаа гэх юм бол одоо Оскар 2 удаагийн Оскар шагналж жүжигч юм Mahershala Ali Blade-ийн дүрд тоглохоор байна. Тэрийг өстой өргөсөн. Тэр бол маш гоё мэдээ. Гэхдээ одоогоо тодорхойгүй. Хэдэн онд гарах хизээ production тодорхойгүй. Гэхдээ ганц confirmation л тэр. Mahershala Ali жүжигч юм Blade-ийн дүр тоглоно гэдэг. Наад чи ганц час хийсэн мэдээ. За мөнгө. За миний бодлохоор одоо MCU-тэй одоо үерхжсэн гэх юм бол одоо энд геймэр ер нь харилцаа одоо хангалттай гэж одоо зам замаа өө гэж бодсон ихэд олон жил үзсэн сайхан байсан олон гой баатруудыг үзсэн комик кино ингэж гоё хийх юм болж энэ үзлээ. Гэхдээ би одоо супер баатрын жанраас жоох уучлаа гэж бодож байгаа юм миний хувьд. Тийм учраас яг хуу MCU-х биш ч гэсэн нөгөө New Mutants ч юм уу Morbius ч юм уу тийм жанруудыг холсон эсвэл энэ жанрыг ашиглаад өөр юм хийх гэж оролцсон орлогууд нь сонирхолтой санагдаж байгаа. Хав Christian Bale нэр орчин хэрэг мэдээж сонирхол татчихээн. Black Widow-г бол заавал үзэж таарна. Гэхдээ ингээд нэг хэвийн кинодоо ингээд 10 итгэжлэлтийг үзэхээр өөр юм үзмээр ажиллаж байгаа юм. Яг MCU-гийн гоё нь гоё. Гэхдээ ингээд Америкчууд мах идэхээр ингээд амар гоё харагдаг мах мөртлөө ингээд хийхээр нэг амтхал санагддаг штэ. Яг гоё харагдаг. Гэхдээ ингээд тухайн цаг мөчтэйгоо бүх үйл явсан гоё мөртлөө ингээд идээд яхах нэг юм кайф үсэгдээд байхгүй. Жохон нэг тийм үлдэх кайф багтай. Тийм учраас энэ бусад зарлагдсан байгаа кинод нэг тийм шинээр туршилт хийх гэсэн одоо энэ жанраа дахин бүтээх гэсэн ч юм уу нэг юм эрсдэлтэй юмуд хийхээс нааш юу нэг үзэхгүй байхаа. Би бол тэр Multiverse of Madness бол тийм гэж бодоод байгаа шүү дээ. Миний нөө хэлэх гээд бас яг нэг болоогүй юм юу гэхээр одоо энэ гэмэрсээ дуусна гэж ярьж байна шүү дээ. Тэрнээс цаашаа явж байгаа хамгийн том юу дээ эрсдэлч гэх юм уу да. Тэр нь бол яг тэр байгаа. Одоо энэ листээр ингээ харах юм бол Eternals, Shang-Chi, Doctor Strange, Thor Love and Thunder, за тэгээд Black Panther 2, Blade бүгдээрээ ер нь бол илүү бүтээлч талдаа илүү найруулагчийн гарт илүү эрхчлөөг нь оруулсан илүү бүтээлч одоо рисктэй creative рисктэй ийм кинонод бол хийгдэж байгаа. Ер нь анзаарах юм бол тэгээ хоорондоо өмнө холбдог байсан одоо нэг ялангуяа Phase 2 хамгийн нэг тийм сонин phase ахгүй юу? Ер нь бол нэг яг цэвэр нөгөө формулагаар хийх гэж үзсэн. Тэгээ бас яг хоо Winter Soldier Guardian Center байгаа. Гэхдээ ерөнхийдөө тех гэж үзээд бүтэхгүй юм байна. Тэгээ шүүмжлэгчид болон үзэгчид ч үзэхгүй юм байна. Орлогоч муудах юм байна. Илүү ингээд хийх мэдээж тодорхой юм байгаа. Safe гэдэг ч юм уу, инээдтэй гэдэг ч юм аа. Гэхдээ тэрнээсээ гадна бүтээлч талаас уран бүтээлч болон жүжигчтэй эрхчлөөг нөгөөд сайн уран бүтээлчд авчираад тэднэрийн стилээр ингээд оруулаа хийх юм бол одоо Thor Ragnarok гарах юм байна. Тэгэх юм бол Guardians одоо Winter Soldier Civil War гарах юм байна. Doctor Strange кино аим шиг кино найруулагч Scott Derrickson найруулсан. Тэрний ачаар
тэр киноны зариг тийм аимшигын киноны элемент хүртэл байдаг. Одоо сая Scott Derrickson найруулагч Doctor Strange 2-ыг найруулах байсан ч гэсэн одоо оронд нь бол бүр одоо horror master гэж хэлж болох Sam Raimi найруулагч. Одоо Spider-Man 1, 2, 3-ыг найруулсан. Тэрнээс гадна 80-ад онд 90-ад онд бол одоо аимшигын киногоор алдартай байсан юм мундаг найруулагч яригадаад байгаа тийм. Тэгэхээр энэ дээр бол ингээд ийм одоо бүтээлч шин шийдвэрүүд бол айгүй их байгаад байгаа рискүүд тийм тэр талаас бол. Тийм угаасаа Multiverse of Madness гэхээр нөгөө Lovecraft-ын чинь reference шиг харагдчихдаг байсан. Тийм манай чи cosmic horror алдартай зохиолч учраас. Тиймэрхүү санагдаж байна. Яг өөр ганц зүйлх юм бол бид нар ингээд энэ franchise, Slug franchise гэж харахын оронд тий одоо нөгөө нууц тавчаа cinematic universe хин нэгэн бас нэг тийм бодоод хийгээсэй гэж бодогдоо. Тийм Монгол кинонд бас нэг тийм байхгүй бол одоо 10 жил байхад монгол хэл дээр л нууц тавчааны товчлол хийн шиг үждэг. Гээд нэг хідэн кино хийхэд бол бидний яг үнэхээр MCU-гээс авах хэрэгтэй сургамж ийм л шиг санагдаад байгаа юм. Ингэж дүртэй анхаарал хандуулж хийхгүй бол тэгээ за тэрийг тусна яриа Монгол кинон дээр дүр гэдэг бол маш том асуудал байдаг миний хувьд. За жүжигчин л харагдаад байдаг те. Энх хоёр хата жүжигчин гэснээс. Энх хоёр хаваад. Та ямар кино хүлээж байна? Ямар кино хүлээж байна? Гэхдээ ямар ч гэсэн би Black Widow энтриг нээвэл тэгэл одоо 5 сарын 1-нд нээвэл үзнэ гэж бодож лээсэн л та. Ер нь бол миний бас л одоо хайртай жүжигчид бүгдээрээ л MCU-гийн кинонуудад тоглож байна тий. Дээрээс Natalie Portman одоо байна тий. Тэгээ Christian Bale би нэг дуртай биш л дээ. Тэгээд энэ одоо Scarlett Johansson одоо Black Widow тоглож байна. Энэ чинь гэхдээ End Game дээр өгч юм зү. Энэ өмнөх үйл явдал мэдээлэл өгөхөд энэ Captain America Civil War, Avengers Infinity War гэсэн хоёр киноны яг дунд болж байгаа үлээдийг харуулна. Зүйтэй. Тэгээ бас Iron Man өгч байгаа харагдан лээ тий. Тэгээ яг үзэн. Ер нь бол үзэн шүү дээ. Тань шиг одоо нэг юм супер баатарын киноолныг үзэлдэгнүүд ямар супер баатарын кино сонирхолтой санагддаг вэ? Одоо ямар байвал эсвэл та үзэх вэ шинэ кинод? Миний хувьд супер баатар чинь бол одоо нууцлаг мөрөнгийн Sean Penn байхгүй да. Mystic River тий. Одоо яг тийм одоо жанрын тийм л киногоо сонирхдаг байхгүй да. Тэгэхээр одоо эн чинь бол яг надад бол зүгээр хүүхдийн л харагдаад байдаг байхгүй. Жишээ нь одоо над шиг хүн ингээд амар тийм нууц тавчаа cinematic universe ч тийм яриадаг. Тэгээд бидний үед ч юм уу юм cinematic universe-тэй Монгол кино гарна гэсэн төсөөлөл юм танд байдгүй юм. Бид нар чадах болоо. Болно шүү дээ. Болохын үед бол болно. Гэхдээ хамгийн гол нь нөгөө эн чинь мэдээж хэрэг их зардлаар бүтэж байгаа. Мэдээж хэрэг эн чинь амар их юм болно шүү дээ. Одоо нэг хувцас дизайн те тэгээд одоо за яг зохиол нь бол одоо бэлэн байдаг юм байж те нууц төвчөн учраас. Гэтэл ингээд өчнөө зардал болоод тэгээд эн чинь гадагшаа гарахгүй юм бол Монгол 3 сая хүнд зориулж одоо юм те хийгээд бол ямар ч хэрэггүй л байлгүй л гэж би бодоод байгаа шүү дээ. За тэгээд сая бол бүрийн хэмжээний кинонуудыг ерөнхийдөө ярилцлаад дэлгэцнээс мэс гарсан баг. Одоо цаашаа бол юу яасан байгаа? Сая 20th Century Fox компаниг Walt Disney компани 71.3 тэрбум доллар би буруу санаагүй бол 3 тэрбум доллар худалдаж авсан. Тэгээд тэр дийлнээс ирсэн зүйл бол нөгөө сая Dadko-гийн хийсэн X-Men болон Fantastic Four те тэднэр ирсэн. Тэрнээс гадна яасан бэ гэхээр Marvel Entertainment гэх компани баг. Одоо Disney компани эзэмшдэг. Marvel Entertainment компани дотор хоёр бас хэсэг байгаа. Marvel Studios гэж байгаа. Тэр нь одоо бидний мэддэг энэ Marvel Cinematic Universe-ийн бүрийн хэмжээний кинонуудыг хийгээд байдаг. Дээрээс нь тусдаа компани Marvel Television гэж байдаг. Jeff Loeb гэж одоо хүн удирдах ажиллаж байсан. Ийм байсан болол одоо энэ Marvel Television Netflix-тэй хамтраад одоо Daredevil-тэй Defenders одоо Luke Cage юм уу тэдний хийсэн. Тэгээд Agents of Shield гэдэг ч юм уу те бусдыг хийгээ явж байгаа. Хийгээд явж байсан. Тэгсэн бол сая энэ Fox-тэй дийлээс хоошоогоо дотор дахиж өөрчлөлт хийсэн. Тэр өөрчлөлт яасан бэ гэхээр Marvel Television гэдэг компани Marvel Studios-ийн дор шууд шилжсэн. Өөрөөр хэлбэл бидний одоо яриад байдаг супер продюсер Kevin Feige-ийн дор ирэх мэдээ шууд очсон гэсэн. Тэрний ачаар ч юм уу те одоо өөрчлөлт нь бол юу вэ гэхээр Marvel Cinematic Universe доторх телевизийн зурлууд бол одоо шууд жүжигчд нь орж ирж телевизийн зураг хийдэг болж байгаа. Өмнө нь бол телевиз тэнцэнэ байж ихтэй арай жижигхэн жүжигчд арай од биш жүжигчд те тэнцэнэ илүү баг продакшнтай хийгээ явдаг байсан бол одоо шууд дөрүүдээрээ одоо Wanda те Falcon, Winter Soldier, Loki, Hawkeye юу гэдэг ингээ бүгд ороод ирж байгаа. Ийм бол одоо бизнес талаасаа бол өөрчлөлтүүд гарсан. Тэгээ Marvel Studios-ийн president байсан бол одоо Marvel Entertainment-ийн chief creative officer CEO болж одоо тушаал дэвшсэн байгаа. Kevin Feige-гээр. Тэгэхээр Kevin Feige-гийн эрх мэдэл нэмэгдэх тусам одоо бидний мэддэг Russo-гийн ах дүүс одоо хин Taika Waititi, James Gunn те энэ уран бүтээлчдийн эрхчлөө одоо боломж бас их дахиад нэмэгдэж байна гэсэн одоо үг болж байгаа. За тэгээд энэс цаашаа бол Disney Plus гэж одоо энэ юу гарч ирснийг та бүхэн мэдж байгаа. Стриминг сервис 11 сард Америк, Голланд за тэгээд нэг 2-3 оронд бол нээлттэй хийсэн.
байгаа. Тэгээд энэ дээр бол хамгийн том хит нь бол мэдээж сая The Mandalorian Star Wars-ын цуврал байсан. Одоо Star Wars-ын Clone Wars үргэлжилж байгаа. За энэ дээр бол энэ 8 сард The Falcon and the Winter Soldier, энэ 12 сард WandaVision, дараа жилийн ихээр Loki гэж цувралууд гарах байсан. За тэгээд тэрнээс цааш бол What If, Hawkeye, Miss Marvel, Moon Knight, She-Hulk гэдэг ийм цувралууд бол албан ёсоор зарлагдсан байгаа. Тэгээд сая дурдсан энэ хамгийн ойрхон гарч ирсэн 3 цуврал нь бол зураг авалт нь хойшилсан байгаа. Тэгэхээр магадгүй энэ 3 бол хойшлох бас магадлал байгаа байхаа. Гэхдээ тэр талаар хэдүүлээ ярихгүй алиг нь илүү хүлээж ийн тэр яг цувралаасаа юу хүлээж байгаа гэдгээс ярилцъя гэж бодож байна. Чинь санааг. Миний хувьд бол одоо яг энэ MCU-гийн томоохон дөрүүд байгаа шүү дээ. Жишээлбэл Loki, тэгээд Miss Marvel, тэгээд WandaVision гэдэг дөрүүдийг яг бүрийн хэмжээний кино ихгүйгээр илүү цуврал болгосон айгүй зөв шийдвэр юм болов гэж хараад байгаа. Тэгэхгүй ингээ бүх дүр болгон дээрээ нэг ингээд бүрийн хэмжээний кино хийгээд байвал бас нэг онцгүй юм юу вэ гэхээр бүрийн хэмжээний кинон дээр айгүй хязгаарлалт зүйлс бид нар үздэг бол цуврал дээр нэг 10 ангид бол айгүй их зүйлийг үздэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан одоо Локигийн адал явдлыг бид нар ингээ бүрэн цувралаар үзнэ гэхээр айгүй гой санагдаад байна. Яаж Локи ер нь Тор нэг дээр үхчээд доошо унчаад амьд гараад ирв. За хоёрдугаар анги дээр яаж нөгөө аавынхаа Асгардд тэгээ Одиныг оролцсон суужаа гэдэг ч юм уу. Жинхэнэ элдвтэй жинхэнэ нөгөө Локи чинь юуны бурхан гэдэг одоо монголоор Chief. Яг болохоор зайлм их л. Сахлаг гойтлол. Зайлмхийн бурхан гэдэг яг жинхэнэ тэгээ Асгардын ертөнцид яаж зайлмхээр хэлж исэн тэр гой зүйлүүд ингээ бүрэн цуврал болгоно гарна гэхээр гоё. Тэгээ WandaVision-ы трейлерыг WandaVision-ыг анх сериал болгоно гэхээр айгүй сонь санагдчихсан. Юу үзүүлэх юм бол тэр хоёрын одоо романтик харуулах гэж байгаа юм болоо гэж бодож исэн чи трейлер нь гараад ирсэн чи айгүй сонирхолтой байсан. Тэгээ гэх мэтчлэн ингээд айгүй гой дөрүүдээ ингээд цуврал болгож байгаа нь айгүй зөв шийдвэр бас их гоё санагдчихэ. За тэгээ мэдээлэл өгөхөд Loki-гийн хувьд бол Avengers Endgame Infinity War кинонд дэр одоо бидний мэддэг Loki-г асуурсан. Одоо шууд утгаараа Thanos-ын гарт те. Тэгээд одоо энэ цуврал ямар Локиг одоо харуулах вэ гэхээр Endgame кинон дээр цаг хугацаагаар манай хэд буцаагаад явдаг дээр нэг одоо тэнцээ нөгөө Локи явж хагаад Space Stone-оор зугтаацсан. Тэр Локигийн тухай. Тэгэхээр бидний үздэг Локи бол одоо нас урцсан гэсэн үг. Яг тэрнээс хойш ингээд явна. Тэрнээс хойшоо явна гэсэн үг шүү. Тэгээд дахиад нөгөө WandaVision дээр мэдээлэхэд энэ WandaVision нь болохоор юу яана? Doctor Strange in the Multiverse of Madness киноны яг өмнөх үйл явдлыг харуулна. Энэ киноноос одоо энэ цувралаас шууд юу үргэлжлэнэ гэсэн. Doctor Strange in the Multiverse of Madness кино хоёр болоо шууд үргэлжлэнэ гэсэн мэдээлэлтэй. За даатгүй. За миний хувьд хамгийн хүлээж байгаа нь бол WandaVision байна. Яагаад гэхээр одоо шууд үргэлжлээд Doctor Strange гарна гэж байгаа шүү дээ 2 дугаар анги. Надад тэгс санагдаад байгаа байхгүй юу? Комик дээр болохоор House of M гэж комик байдаг. Тэгээд тэр нь болохоор WandaVision 2 хүүхдтэй болоод тэгээд ер нь бол Wanda хүүхдтэй алдаад ер нь бол галзуурчдаг байхгүй юу? Тэгээд дэлхийн ертөнцийг ер нь бол reality-г одоо юу юм ч юм дээ. Бодиттой байдлыг өөрчилчихдэг. Би тэгэж энэ дээр бодоод байгаа. WandaVision 2 ямар нэгэн байдлаар Wanda одоо өөрт сэтгцэд нь нэлээд өөрчлөлт гараад тэгээд одоо тэнэг хүчтэй шүү дээ. Бараг 5 сая ялдаг тий. Тэгээд ер нь бол яг бодит амьдралыг өөрчлөөд тэгээд яг тэрний дараа болохоор Multiverse of Madness эхлэх бах. Тэгээд яг тэрүүгээр X-Men бас орж иж магадгүй гэсэн би хүлээлттэй байгаа байхгүй. Суурийн тавих ч юм уу те. Тэгээд Wanda угаасаа өөрөө болохоор mutant гэж явдаг байсан комик дээр шүү. Quicksilver-ийн хоёр. Тийм Quicksilver-ийн хоёр. Тэгэхээр яг хуу энэ бас ихний яг одоо эхлэл нь болж магадгүй гэсэн бас хүлээлт байгаа. Гэхдээ яг хуу үдсээ шийдэх бах. Тэгээд дараа нь болохоор Loki дээр болохоор нөгөө юу трейлер гарч байгаа хамгийн сүүлд нь Loki нэг жижигхэн хэсэгт гараад өнгөрдөн шүү дээ. Тэр болохоор нэг хувцас өмцсөн байт юм байлаа. Би яг тэр нөгөө хувцсан дээр нь болохоор нэг 3 үсэг байдаг. Тэгээд тэр яг би ямар давшлыг би санд мартчихчих. Гэхдээ тэр нөгөө шорон юм байлаа. Тэгээд тэр нь болохоор нөгөө цаг хугацаагаар аялсан ч юм уу те цаг хугацааг юу нь бол өөрчилсөн тиймэрхүү хүмүүсийг нөгөө хордог тийм шоронд орцсон манаагаар. Тэгээд амьд үлчиж байгаа шүү дээ. Ер нь бол тийм цаг хугацаагаар аялхан цаашаа гэхдээ ер нь цаг хугацааг ер нь жоох өөр болгоцсон. Таймлайныг өөр болгоцсон. Тэгээд шоронд ороод тэгээд тэрнээсээ нэлээд үйл явдал өрнө гэсэн ойлголт бол авсан. Тийм болохоор би Локиг амар хүлээж байгаа. Миний хувьд тийм адилхан энэ яг одоо нэг бидний үргэлжлэж байгаа Marvel Cinematic Universe те биддэг дөрүүдээс бол Loki, WandaVision, Falcon and the Winter Soldier хамгийн ойрхон байгаа 3 бол үнэхээр гоё санагдаж байгаа. Зүгээр цэвэр бүтээлч гэдэг талаас одоо жинхэнэ нөгөө нэг хиний мөнгөний яриад байгаа нөгөө дутагдаад байгаа юм бай гэж байгаад байгаа шүү дээ. Нөгөө нэг creative зүйлтэй шинэлэг зүйл юу гэдэг. Тэрэн дээр үнэхээр жинхэнэ эрчлөөгийн нөгөө дэстаа нөгөө нэг одоо сул үгээр ярихад бодоо олох гээд байгаа зүйл бол What If гэдэг анимашн цуврал байгаа. За энэ бол 8-аас 10 ангитай байна гэж байгаа. Тэгтээ анги болгоно өөр зүйл харуулна. Тэгээ энэ нь болохоор бүх зохиолуудаа за бүгд дэрэнгийн цаашийн айгүй олон зохиолуудаа
ийм байсан бол яах вэ гэж өөрөөр харуулах юм бүтээлч юм анимашн бол гарах юм. Одоо Agent Carter юу болсон байгаа те. Жишээ нь Captain America, Steve Rogers Captain America болоогүй Agent Carter тэр эмэгтэй одоо оронд нь Captain Britain ч юм уу те болцсон. Тэр талаар харуулах. Нэг бол зомбитэй ертөнц байгаа. Зомби ертөнц. Тэрэн дээр Captain America зомби болцсон байж байгаа ч юм уу. Тэмдэглээд авчи үзнэ. Тэрний тийм товчхон ганц хоёр клипүүд бол гарсан байгаа. Тэвгээ одоо бодвол оролцсон байгаа гэсэн мэдэхгүй байна. Бас болох уугүй мэдэхгүй байна. Өнгөрсөн дугаар дээр нөгөө Dawn of the Planet of the Apes-ийн дүрс орсон чинь copyright-га манай Facebook дээр юм шууд хаагдсан. Тийм бас асуудал гарсан. Тэгэхээр нэвтрүүлэг дээр дүрс гаргах боломж жоохон бага болоод байгаа шүү. Бас тэрийг манай үзэгчдээ ойлгоорой. Тийм. Тэгээ what if бол миний хувьд яг бүтээлч талаас хамгийн сонирхолтой санагдаж. Яг хаа бүтэн трейлерын дээр бол гараагүй санаа нь сонирхолтой. Тэгээ антологи нөгөө юу шиг Love Death and Robots гэх юм Animatrix тэр шиг анимашн бол нь өөр байна гэсэн ойлгомжтой тийм. Тэг одоо өөр юм харуулна. Тэгээд сонирхолтой гэх юм бол комик байдаг. What if гэж комик зурлал байдаг байсан. Тэгээд тэр зурлал нь ерөөсөө санаан тэр. Үндсэн сторитойгоо зохиолуудтайгаа дөрүүдтэйгээс холбогдохгүй. Нэг what if-ийг ерөөсөө нэг зохиолч, нэг зураачд өгчдөг зүгээр хчлөөгөө юу яах нь хамаагүй гээд. Тэгээ нөгөө хэд нь бол стажикэн газарч өгдөг те яа юу л бол юу идэг. Мэдээж зарим санаа нь бол бас тийм гоё бол байхгүй. Зарим санаа нь бол гоё байдаг. Тэгэхээр энэ чинь одоо Black Panther дээр жишээ нь Eric Killmonger Black Panther болцдог. Тэгээд T'Challa хөөгдчихдэг ч юм уу ингээ тиймэрхүү юмнууд аягүй их байдаг. Учраас сонирхолтой байх бах гэж бодож байна. Хин ахаа энэ хоёр ах харсан уу ер нь? Юг энэ цувралуудыг харвуу ер нь ямар хүлээлт байна аль? Та одоо чинь Локиг бол илүү мэддэг. Локиг мэднэ. таньнаа гэж Локис Тори ах тийм үстэй. Дүү дүү юм уу? Өрмөл дүү гэж. Тийм ээ. Уурахаараа өрмөлтэй, уурахаараа өрмөлтэй гэж. Нэг Вайкингийн одоо Вайкингуудын одоо тэр бурхтуудын дунд угаасаа байдаг бурхан юм уу те? Локи гэж. Тийм, Norse mythology тийм. Нөгөө Вайкинг цувралын Локи биш үстэй арай. Локи биш. Локи биш. Локигийн шүтдэг Локи бурхнаг ерөнхийдөө санаа авч хийсэн комик дүр гэх юм уу даа. Локи. За тэгээд иймэрхүү цувралууд бол эдгээр бүгдээр Disney Plus цуврал дээр одоо зарлагдсан байгаа. Тэгээд дээрэс нь Agents of Shield гэж одоо хамгийн олон жил явж байгаа цуврал нь байгаа. Тэр цуврал бол энэ 100 дуусах хэвээр. Хамгийн сүүлийн сизон бүлэг болол гарах хэвээр байсан. Тэрийг одоо сайн мэдээлэл байхгүй нь юу болсон. Тэр ямар ч сан гарна. Тэгээд дээрэс нь ганц хоёр цуврал бол явж байгаа. Одоо энэ Cloak and Dagger гэж цуврал одоо хүртэл гарч байгаа. 3 дахь банууд 2 дахь бүлэг нь гараад уулна явж байгаа. Тэр бас MCU-д байдаг. Уулна. Гэхдээ жижигхэн story. Hulu дээр Runaways бас гарсан. Бас гарч байгаа Marvel's Runaways гэдэг 3 season явсан. Бас байгаа. Эдгээр бол бүгдээрээ бол Marvel Cinematic Universe. Гэхдээ бүгдийн үзэхэд бол мэдээж цаг хугацаа боломжийн үед бол маш хэцүү байдаг. Гэхдээ та бүхэн маань бас өөртөө дуртай телевизийн зураг кинонуудыг хуваалцахаас гадна одоо энэ ирээдүйд гарч байгаа бидний сая ярилцаад өнгөрсөн бүрийн хэмжээний кинонууд цувралууд те Disney Plus цувралуудаас алийг нь хүлээж байна. Аль нь илүү сонирхолтой байгаа вэ? Цувралууд нь хаагур харддаг да. Disney Plus. Ер нь юу байх вэ те? Одоо энэ ирэх Disney Plus дээр гарах цувралууд одоо аль хэдийн гараад зарим нь ингээ явж байгаа цувралуудыгаа бол баг хэд дахин давсан тийм гоё зурлууд болох бах те. Би нөгөө нэг бажет хамаагүй өндөртэй. Одоо тэр нөгөө нэг бидний сайд дурддаг бусад жижиг зурлууд ч болохоор яг одоо классик телевизийн зурлын ойлголт илүү хамаагүй нөртөг багтай жижиг продакшнтай нэг бүлэг нь нэг сетэн дээр хийгддэг те бид нэр одоо сууж байгаа шиг юм. Юу ч нь болохоор одоо энэ Disney Plus-ын Marvel-ын шинэ зурлууд ч болохоор яг мэдээж сет байна л да. Гэхдээ тэр одоо юуг нь одоо өртгийг нь тэг хитэн нугалцсан хамаагүй том хийж байгаа юм чинь хамаагүй том жүжигчд орж жүжигчсэн харин босч орж ирж байгаа гингүүт би угаасаа тэгж бодоод байна. Одоо чинь Agents of Shield дээр одоо Lady Sif 2 удаа орж ирэхэд амар гой санагддаг байхгүй тийм жижигхэн дүрстэй Sif тийм тэгэхэд тэрнэр Sif орж ирэх нь айгүй том дийл байдаг тийм гэхэд одоо энэ дээр бол шал өөр хэмжээнд бол тэгээ What if дээр тэгээ жүжигчд өөрсдөө бас дуу оруулж байгаа. Тийм тэр бас гоё юм дээр What if дээр бүх жүжигч нь өөрсдийнхөө дүрдээ өөрсдөө дуу оруулсан бүгдээрээ тэгээ жүжигчдийн ийм лист гарсан байсан Temka тэрийг харин өстой гоё олоод оруулж байгаа ганц юм гоё Chris Evans-ийн зомби юм оруулсан ба тэр нэг айгүй тэгээ шинэ нэг дүр орж ирж байгаа тэр бас айгүй сонирхолтой. Одоо энэ 10 эпизод байгаа гэсэн шүү дээ. Тэрэн дээр бүгдээрэн дээр нь The Watcher гэдэг дүр орж ирж байгаа. Тэр болохоор бүгдээр ингээд одоо narrating гэдэг шүү дээ. Хоолоогоо тайлбарлаж ярьдаг. Тим дүр орж ирж байгаа. Тэр нь бол Guardians 2 дээр хальт гараад өнгөрдөг. Stanley хамт цогсож байдаг. Сууж яадаг. Тэрэнд Jeffrey Wright гэж мундаг жүжигчин дуу оруулах харуулсан байгаа. Westworld сурал дээр Bernard Lowe гэдэг дүрд бас дуу оруулдаг. Бившээ дүүд тоглолдог бас та мэдэх баг. За тийм зурлуудаас алийг нь хамгийн хүлээж байна. Бид нар сая дурдаагүй гэх юм бол Hawkeye байж байна. Moon Knight, She-Hulk байгаа. Тэгээ Moon Knight дээр бишээ Hawkeye дээр жишээ нь одоо мундаг дуучин жүжигчин Hailey Steinfeld гол дүрдэн тоглохоор болсон байгаа жишээ. Тэр бол маш том мэдээ. Hawkeye гэдэг чинь нөгөө нэг Харваад
юм блэ? Jeremy Renner тоглоом үү гэдэг. За тэгээд энэ хүрээд та бүхэн энэ чинь сэтгэлээ хуваалцаарай. Comment section-ыг айгүй ихэн байна гэж хүлээж байгаа шүү. Тэгээд энэ хүрээд Gold News болон маань өндөрлж байна. Тэгээд